Цагаан сайн байраарай та. Хөнгө маацраад мэдээлэл хүргээд явчихна гэсэн. Yes. Шилтэй багийн. Онц сурдаг. Нүдний шилтэй, шүдний сайдтай. Мэдлэг нь толцсон мэдээлэлээ хангалттай өгчдөг. Дээрээс нь сахлыг мартаж болохгүй. Наач нүдний шилтэй баг ил байж штэ. Шилтэй багийн шинжлэх ухаан танин мэдхүй нэвтрүүлгээ өдөр бүр хүлээн авсаасаарай. Эддэ шилтэй баг гэж та цагтаа эхэлдэг шүү. Цагаан сайн байраарай та. Хөнгө маацраад мэдээлэл хүргээд явчихна гэсэн. Yes. Шилтэй багийн. За өглөөний мэндийг хүргэн сонсогчдоо яг одоо UBM радио 89.3-ыг тааруулан сонсож байгаа сонсогчдод өглөөний мэндийг бол дахин хүргэе. За мэдээж бас даваагаас баасан гарагийн энэ цагт сонсогч та бүхэнд бэлтгэн хүргэдэг шилтэй багийн шинжлэх ухаан танин мэдгүй нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. За студид бол ерөнхий редактор хөтлөгч шилтэй багийн буюу Батбаяр, за хөөрхөн намун найруулагчаар Ууган Баяр нар ажиллаж байна. За өглөөний мэнд хаа. Өглөөний мэнд хүргье. Оо яна заачлаа. Өглөөний мэнд хүргье. За өглөөний мэнд хаа. Би ч намайг нэг л дооёолол байна да. За манай өнөөдрийн шилтэй багийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бол бид нэр бас нэг танин мэдхүйн шин чанартай юм явуулдаг ээлжтэй өдрөлдөө хоньны ээлжээрээ бол тэгээ би бол баркодыг хэрхэн зохион бүтээсэн бэ гэдэг сэдвтэй нэвтрүүлгийг бэлдэж орж ирлээ. Одоо бид нар чинь нэг баркодыг бол баг бүх юм дээр ашиглаж штэ. Баг л өөр дээр ашиглах нь халаг байна да. Гэтэ юу ч тийм байлаа штэ. Зарим хүмүүс чинь ерөнхийдөө нөгөө нэг одоо QR код, одоо баркод ч ерөнхийдөө QR код штэ. Ерөөсөө тэнгууд нөгөө нэг одоо өөрсдийнхөө нөгөө сошиал хаягийг хэвлүүлээл харин тийм. Тэгээ нөгөө цамцныхаа ард ч юм уу ингээд хийгээ тавиад нөгөө хэвлүүлээд ингээд наагаа явчихдаг юм байлээ. За тэгвэл одоо бид хоёр жинхэнэ энэ баркод гэдэг юм маань хизээ хэрхэн яаж үүснийг жинхэнэ өнгөтөөр ярьж өгнө л доо. За малгайг би тавина эхлээд оршлоо. За энэ бол ерөөсөө 1974 оноос үүсэлтэй юм гин. Бүр бас тэгтээ бас эртний. Бас нилээдгүй. Эн чинь бид нар л сүүлийн үед л мэдээд байгаа болохоос ер нь анх үүснэ нь нилээн дээр байхгүй. 1974 оны 6 сарын 26-ны өдөр бол Ахая мужийн Трой хотын Марш гэдэг супермаркетын касын ажилтан бүх нийтийн бүтээгдэхүүний код ашиглаад одоо хүнсний бүтээгдэхүүн буюу одоо Wrigley's Juicy Fruit гэдэг одоо жажилдаг бохийг хамгийн анх сканерцнээр тэр баркод гэдэг имийг хамгийн анх уншуулсан хүн болсон юм гинэ. Тэг хамгийн анх бохил одоо уншуулж тэр жимстэй бохил гардаг байсан да дээр үед. За баркод гэдгээр илүү алдартай UFC гүүд нь удалгүй хаасаагүй дарахад хүнсний дэлгүүрүүд, жижиглэнгийн дэлгүүрүүдээс эхлээд ер нь эмнэлэг за одоо бол бүр ангараг гараг дээр хүртэл одоо ингэж хэрэглэгдэж байгаа ийм нэг шинэ одоо орчин үеийн л одоо технологи юм л да. За энэ инновац бол ер нь хүнсний дэлгүүрүүдийг хамгийн анх бол тэр зовоож ясан гар ажиллагаатай нөгөө бүтээгдэхүүнийг уншдаг энэ үйл явцыг хэмнэхийн тулд цаг хугацаа шаардсан энэ ажлуудыг шийдвэрлэхийн тулд анхны зорилго нь байсан гэж байгаа юм л да. Баркод гараагүй байхад бол одоо яаж уншуулдаг байсан юм бол гэж би боддог байхгүй. Нилийн балардаг байсан баг та ингээл нэг зүгээр нэг уншуулахгүйгээр зүгээр одоо энэ тэдэн төгрөг тэр тэдэн төгрөг гэж тооны машин дээр боддог байсан болов уу? Мэдгүй би одоо бүр яадаг байсныг сайн мэдгүй. Одоо бодвол нэг код байгаал ингээд гараараа мэдгүй тэгээ бодвол чэйж мэжээрээ ч юм уу. Гараараа шивдэг гэж бас болох юм тий. Гэхдээ ер нь их л бүдүүлгэл байсан баг тийм ээ. Одоо бол нэг сканердж уншуулаад намштай. Ингээд энэ одоо жижиглэн худалдааны дэлгүүрүүдэд одоо тэр касын үйл ажиллагааг цаг хугацааг нь хэмнэх зорилгоор бол одоо ингэж анх удаа гарч ирсэн байгаа юм л да. За тэр баркод гэдгийг бол та нар маань мэдэн штэ ингээд зураасан коднууд гэдэг чинь ингээд урт ингээд зурааснууд байдаг. За дараад нь сүүлийн үед бол одоо ингээд дөрвөлжин болчлоо одоо ингээд тийм QR код болчлоо штэ тийм ээ. Ийм юмыг л яриад байгаа юм шүү. Яг тэр нөгөө нэг зураасан кодыг бол одоо яг миний хамгийн сайн санаж байгаа дэвтэрэн дээр байдаг. Дэвтэрэн дээр байдаг тийм. Бүх төрлийн дэвтэрэн дээр л та сайхан өрөөт ингээл байж идэг юм да. Тийм. Тэгэл нэг юм бас нөгөө юм уутай ингээд сансрын кино монон дээр чинь ингээд бас нөгөө интерстеллер дээр чи ингээд энэ баркод шиг юмнууд нь ингээд байж идэг шүү дээ. Тэр мэр бол одоо ингээд бас уран зөгнөлт кинонон дээр байж идэг байхгүй. За тэгээд зураасан кодыг бүтээсэн багийг бол ахалсан хүн бол Пол Макенрой гэдэг нэртэй хүн байсан юм байна л да. Энэ хүн бол энэ шинэ бүтээлийг хөгжүүлнэ гэдэг дээр бол төдийлөн бас найдлага бол байгаагүй. За яг зүгээр асуудлыг бол ингээд
баркодыг бол зохиосон юм да. Гэхдээ энэ хүн бол баркодыг одоо нэг шиг ийм одоо өстө популяр нэг гэдэг юм да. Одоо бүр үнэхээр одоо хит болно гэж юусоо төсөөлж байгаагүй. Зүгээр л тухайн үед яг үдэ нэг ингээд зохиоч за тэгээд ингээд жижиглэн худлааны дэлгэрүүдэл ингээд энэ одоо нэг асуудал шийдэх баг гэжсэн бол одоо бол баркод бол ерөөсө дэлхийн бар бүх юм дээр шийдэлж штэ сая подолтныхаа ард хүртэл өөрийнхөө танилцуулгыг баркод болгоод ингээд хэвлждэг гэж одоо энэ хүн бол ерөөсө тэр үедээ тэгж л одоо нэг өстө өнөө маргаашаа харж л зохиож байсан байгаа байхгүй юу. Тэгсэн чинь одоо ингээ өдөө болтол хэрэглэгдээд бүр өргөн тархаад одоо бол амар штэ. За Bulls Eye barcode гинэ 70 хэрэг дээр бүтээгдсэн гэж байна. За UPC код нь болохоор одоо ерөөхдөө одоо зураасан код гэсэн үг шүү дээ. За энэ код нь болохоор 1974 онд нөгөө гарсан гэж түрүү ярьжсэн шүү дээ тий. За гарсан хэдий ч энэ бүтээгдэхүүнийг одоо тодорхойлж ангилж худалдан авагчдын төрлийг одоо шугамар төлбөрийн шугамар илүү үр дүнтэй хүргэх системийг бий болгох бас анхны оролдлого нь биш ээ. 1949 онд Норман Жозеф Вудланд за Бернард Сивлер нар ангилах төхөөрөмж аргын одоо патентын өргөдөл гаргаж ирсэн бас 1949 онд. За тэгээд бухын нүдэн код гэгддэг одоо тэдний бүтээл нь төвлөрсөн тойрогтой байсан. За тэгээд нэг өдөр болохоор нөгөө Вудланд далайн эрэг дээр хуруугаараа одоо элсэн дундуур гүйлгэж байхдаа янз бүрийн өнгөтэй шугамуд нь одоо Morse код гэж байдаг шүү дээ тийм. Morse-ийн одоо код дээрх зураас цэгүүдтэй адил өгөгдлийг илэрхийлж болохыг бол анх ойлгосон байгаа. Далайн хэрэг дээр сууж байгаа. Элсэн дээр ингээд хуруугаараа зураад байж. За тэгээ хэдийгээр одоо энэ нөгөө нэг гайхалтай ойлголт байсан ч гэсэндээ тийм гэрлийг одоо код болгон хувиргахад 500 ваттын гэрэл за тэгээ тусгай хоолой шаардлагатай байсан. Тийм байна. 49 онд бол бас л тэр хэмжээний технологич одоо юу гэсэн бол да чанга штэ тий. За дараад нь бол энэ Клемсоны их сургуулийн мэрэгжлийн харилцааны профессор бол ингэсэн байгаа л да. Тэр баркод гэдэг номын зохиогч Jordan Fried гэдэг хүн бол ингэж хэлсэн байгаа. За энэ бол саяны тэр ярьдаг тэр элсэн дээр ингээд өргөн нарийн наран зураа тэр 500 ваттын гэрлээр ингээд шараад ингээд уншдаг энд санаа бол уг нь их гоё санаа байсан. Гэхдээ энэ бол цаг хугацаанаас өмнө зохион бүтээгдсэн технологийн сонирхолтой жишээ юм а гэж тэр номондоо бичсэн байгаа юм л да. Санаа нь зөвүүн санаа байдаг. Гэхдээ 40 эдэн онд бол тэр үеийн технологийн дэвшил энэ хүрээгүй байсан уу? Тий. За асуудал нь юу вэ гэвэл хоёр зүйл энийг хийхэд бол хоёр зүйл хэрэгтэй байсан. За нэгдүгээрт бол хямд үнэтэй байхын тулд мэдээж хэрэг компьютер хэрэгтэй. Гэхдээ хамгийн чухал нь үүнийг уншихад одоо зориулсан хялбар арга бол байгаагүй. Тэр яаж тэр нэг зураасуудыг таньж уншдаг вэ гэдэг имийг тухайн үед бодож олоогүй. Зүгээр санаа нь бол гоё байсан. Яах вэ гэж бодоо. Уг нь болцохоор харагдаад байдаг. Тэгтэл тэр үеийн технологи компьютер байна. Яг нэг болчондоо гэдэг сэтгэл багтдаг шиг л байсан юм шүү. Тийм. За тэгээ үүний зэрэгцээ бол бусад хүмүүс ижил төстэй системийг одоо ажилуулахыг хичээсэн байд юм л да. Жишээлх юм бол галт тэрэгэн дээр бас нэг шинэлэг санаа дэвшүүлсэн байгаа, эргэлж эхэлсэн байгаа. Галт тэрэгний ачаа тийшийг тодорхойлох, хянахад зориулах туслах зорилгоор 1967 онд бол car track system гэдгийг бол бас ингээд зохиож ирсэн байгаа хүмүүс эрдэмтэд. За энэ систем бол галт тэрэг болон ачааныг хөдөлгөж байх үед нь галт тэрэгнийхээ тэр ингээд тэр ханан дээр одоо тэр нэг юм хийчдэг байхгүй. Тэгээ ингээд нэг сканерын ингээд хөлтөө ингээд ийм уншдаг. Одоо бидний ингээд замын хөдөлгөөний юм ингээд таньдаг юм тим юм хийчээд тэгээд нэг галт тэрэгнийг ингээд явж явах дунд нь сканердад уншдаг тийм юм зохиосон байгаа байхгүй 1967 онд. За тэр бол ерөнхийдөө нөгөө лазераар буудаж уншина гэдэг л одоо технологи байхгүй юу. Ингээд лазер буугаа суурин байрлуул чинь тэгээд нөгөө галт тэрэгнүүд чинь ингээд давхиад өнгөрөнгүүд нөгөө чинь ингээд лазераар ингээд уншаад ингээд танаа явждаг юм технологи. Гэхдээ энэ технологид сул тал байсан. За ямар сул тал байсан гэж нөгөө галт тэрэг нь бороо цас шавар шавхаад ингээд нөгөө галтайгаад яг тэр нөгөө уншигдаг хэсэг дээр нэг галтар болчохоор алдаа заагаад байдаг гэсэн байна. Ингээд иймэрхүү шийдлүүдийг бас яасан. Гэхдээ санаа нь бол уг нь бас дажгүй санаа байсан боловч бас одоо төгс одоо хэрэглэж чадахгүй. За энээсээ болоод тухайн үед нэг дурчжсэн боловч төдийл амжилттай болж чадалгүйгээр тэгээд дараагийн одоо бидний яриад байгаа баркод гэдэг юмд бол одоо зайгаа тавьж гिचсэн байх шиний байд юм байна.
За тэгсэн чинь одоо энэ дээр нь болохоор IBM гэсэн баг ажиллахаар болсон байна. За тэгээд 2 жилийн дараа буюу тий одоо нөгөө нэг сая нөгөө нэг ачаа тэшиг хянахад тусгай нөгөө нэг зориулагдсан тийм нөгөө нэг car track system гэж гарсан шүү дээ. За тэр гарснаас 2 жилийн дараа буюу одоо 1969 онд IBM одоо гарааны бизнесийг худалдан авах замаар шинэ салбарт бизнесээ өргөжүүлэхээр бол зорж исэн. За гисэн хэдий ч тухайн үед болохоор IBM-ийн ажилтан байсан за Mac Enroe-гийн хэлснээр болол тий. Эдгээр жижиг компаниудын ажилчид маш хатуу бизнест ажиллахыг хүсээгүй улмаас ажлаасаа гарах нь нэлбэг байсан. За тэгээд Mac Enroe-гийн хэлснээр за та өдөр бүр цагаан цамц цэнхэр костюм өмсөөрэй. Тиймээс IBM дотроос юу болохыг ингэж одоо харахаар шийдсэн байгаа. За тэгсэн чинь одоо нөгөө яг Mac Enroe-гийн тайлбарласнаар гэх юм бол IBM-ийн шилдэг гүйцэтгэх захирал нь одоо хэлэхдээ эхний жил тодорхой ашиг олох шаардлагагүй за төслийг устгаж чадах нөхцөл байдлаас тойрон гарч чадах хүнийг л ингэж хайж болох нь чухлаа гэж ингэж хэлсэн байгаа. За тэгээд Стэнфордын их сургуульд бизнесийн зэрэгтэй болоод за цахиурын хүндэд ажиллаж байхдаа Mac Enroe энэхүү одоо нөө тодорхой бус шинэлэг санааг бол бодит ажил болохыг нэрмэлцэж исэн. Тийм дээ. Ер нь тэр шин санаа болгон ч юм бол ер нь гарсан даруйдаа бол их хэцүү шүү дээ. Ер нь альва юм чинь шууд дампуурч гадаг. Ер нь дампууруулчилгүй шиг авч явж яатал тэгээ нуучир нь олдох байж дээ л гэж бодсон юм байна л да нэгдүүд. Уг нь бол санаа нь л дажгүй болчих гээд байдаг. Тэгээд бас хэцүү шүү дээ. Яалт ч нөө хүмүүсийн нэг сэтгэл багтдаг шүү дээ. Тийм. Тэгээд дээрээс нь тэр нэг цагаан цамц өмсгээд ингээд нэг юм дотоод нэг дарамт үзүүлэхээр чинь тэгээд хүмүүс чинь төвөг шүү дээ. Лээ. Гэл ингээд нэг дотоод нэг байгууллагын нэг менежмент урамсгал гэдэг юм чинь төвөгтэй оргоод байдаг. За тэгээд ингэж хэлсэн байгаа юм л да. Надад газрын тосны хайгуулаас бусад бүх салбарт орох боломж байсан. Гэхдээ би компьютертэй холбоотой бүх зүйл надад шинэлэг санагдаж байсан гэж тэр Barcode номны тэр номонд бол баг хэрхэн дэлхийд хамгийн түгээмэл технологиудын нэгийг бий болгосон гэдэг бүлгийг бичсэн Mac Enroe хэлсэн байгаа юм да. Манай хөрөл яг үдэ ер нь бол бүхэл салбарт орох бол мэдээж Стэнфордын бизнесийн сургуулийг төгссөн хүн бол ер нь ажлын байр бол ер нь хаалал хаана нээлттэй байгаа шүү дээ. Тэгээд нөхөр бол ерөөсө тухайн үеийн шинэлэг ирээдүй үжсэн компьютертэй холбоотой бүх юмыг сонирхож байсан. Тэгээд Barcode гэдэг бол компьютертэй холбоотой учраас ийшэл ханарж л дээ. За маркетингийн мэрэгжилтэн Sarkis Sartorian гэдэг инженер за Mort Powell нартай хамтраад скэнерийн чиглэлээр 9 жил ажилласан гэж байгаа юм. За ингээд Mac Enroe IBM борлуулалтын салбар руу орох саналыг бол мань хоёр тавьсан гэж байгаа юм л да. Хөө та хоёроо 9 жил үдчихлээ. Одоо зүгээр манай энэ тухайн IBM одоогоороо том. IBM бол үнэхээр ландгар байгууллага байхгүй юу? Ингээд та орж ирээд одоо том байгууллагад орж ирээд та хоёрын хөгжүүлж байгаа санал дээр одоо сайжруулалт хийя гэж ингэж хэлсэн байгаа юм л да. За нөгөө үеэр бол мэдээж хэрэг ингээд том компани санхүүжид болоод авчлаа шүү дээ. Ингээд дэмжлэг болоод авчлаа. Энийхээ дараа бол тэр Mac Enroe компани дотроо Consumer Transaction System гэдэг имийг бол ийм нэртэйгээр баг цуглуулж эхэлсэн гэж байгаа. Газраас одоо айтайхан инженерүүд одоо энэнийг хөгжүүлчихээ санааг нь одоо нэг чулуу болгож байгаа хүмүүсийг цуглуулсан гэж байгаа юм л да. За тэгээд энэ тэрний баг бол мэдээж хэрэг саяны хэлдгээр туршлагатай инженерүүдээс бүрдсэн бөгөөд ихэнх нь борлуулалтын цэгийн төхөөрөмжтэй хизээч ажиллаж байгаагүй гэрээ онцлог. Уг нь мундаг ч гэсэн яг нөгөө касн дээр ажиллаж үзээгүй тэрний талаарх ойлголт байхгүй л аваргууд л байгаа байхгүй юу. Ингээд Жорж Лауэр болохоор үүний гол хэсэг байсан бөгөөд одоо багийн гол цөм байсан бөгөөд тэр зураас кодын шинэ бүтээлийн үндэс суурийг одоо тавьсан гэж явагддаг юм байна. Тэгэхээр энэ хүн бол 2019 онд бол нас урсан. За хожим нь бол бухын нүд Barcode-ыг хөгжүүлэхээр оролцсон боловч энэ бас л тодорхой амжилттай болоогүй. Тэгээд буцаагаад нөгөө жинхэнэ нөгөө ийм зураасан Barcode дээр буцаад төвлөрсөн байгаа. Дунд нь бас нэг далиж үзчихээ мань нөхөр бас тийм ээ. За дараагийнх нь болохоор ингэж байна. Одоо нөгөө тим хандлага нь тийм урт хугацаанд бүх шаардлагыг хизээж хангахгүй нь одоо надад ойлгомжтой байсан гэж бас бичсэн байдаг. Тэр бухын нүдийг л ярьж байна. Тэгээд үүний оронд одоо нөгөө тэрээртэй шугамн баар болон за сканер дот цонхон дээрх X тэмдэгтийг одоо түлхсэн
Тэг ингээ нөгөө X-ийн тусламжтайгаар шугамн бааруудыг одоо сканер дах цонхонд одоо хэрхэн чиглүүлснээс үл хамааран уншиж болно гэж бас бичсэн байдаг. За тайлбарлах юм бол ерөнхийдөө 1978 оны одоо энэ зураг байгаад байгаа байхгүй юу? Тийм байна. Одоо нэг зураасан кодтой зураг байгаа даа тий. Cove brand гинэ. Ямар гоё юм. За тэгээд хүнсний сод юм байна. За тэгээд хүнсний содон дээр хэвлсэн бар кодыг одоо харуулж байгаа. Тухайн үед бол технологи нь шинэлэг хിവэрэ байсан. Энэ ч одоо 1978 оны зураг гэж шүү. Тийм байна. Тэгээд тэр нэг юм жижигхэн нэг одоо энэ сканерыг чинь баркодыг уншихад нэг юм жижигхэн улаан лазер туяатай ингээд цонх байдаг шиг дөрвөлж байна. Тэгээд энэ рүү ингээд яаж оруулахад уншиж яхаар л одоо бодож л төлөвлөж энэ хөгжүүлэлтийн багийнхан л үдсэн л байна л да. За тэгээд нөгөө бар кодыг чинь бас нөгөө хүнсний үйлдвэрүүд бол нэвтрүүлсэн. За тэгээд 1970 онд болохоор хүнсний сүлжээний үндэсний одоо ассоциац бүтээгдэхүүнийг одоо таних боломжтой эсхийг тодорхойлох хорог бол байгуулсан. За. За тэгээд нөгөө нэг IBM-ийн баг 1971 онд UPC кодынхоо хувилбарыг боловсруулад 1972 онд нөгөө хорооноос санал авахыг хүсч загвараа одоо ирүүлсэн. Тэднэрээр зөвшөөрүүлэх гэдэг шүү дээ. Тийм. Одоо бас нөгөө ялцч өнөө хүнсний үйлдвэр учраас бас нэг тодорхой хэмжээний санал авах гэдэг байхгүй юу? За тэгээд нөгөө хэдэн 10 жилийн өмнө далайн эрэг дээр Буудланд мөнгө хоёрын зохиосон одоо код зэрэг 7 загвар ингэж финалд нь шалгараад үлдсэн байгаа. Америкийн радио корпорац за тэгээд тухайн үед одоо тэг патентыг эзэмшиж бухын нүдэн кодыг ашиглан саналаа ирүүлсэн. За гисэн хэдий ч IBM-ийн баг бол мэдэж байгаагаар энэ асуудал нь одоо үүсгэсэн гэж бас үздэм байна. Тэгээ нэг бухын нүдэн код ч юм бол бас алдаа өгөөдөөс ингээд. Тэгээ нэг том Америкийн радио корпорац нөхрийг үл яхан байлаа шиг гэж бухан нүдэн кодыг. За тэгээд яг үдээ шулуун баарнаас ялгаатай нь бол тойрог нь тэр бухын нүдэн кодыг ярьж байгаа шүү би. Тэр шулуун баарнаас ялгаатай нь бол тойрог нь бүхэлд нь тойруулан унших хэрэгтэй болдог. Ингээ бүхэлд нь ингээ тойрог нь ингээ алдаагүй уншуулах хэрэгтэй. Тэгээд одоо ингэх хэрэгтэй болохоор илүү их цаг хугацаа орон зай эзэлдэг. За тэрнийг нь хэвлэх талаас нь одоо маш бас хүндрэл тулгарч байсан байгаа. Тэрний чинь нөгөө бараа бүтээгдэхүүнээр хэвлэхэд ягаад гэвэл ингээд хэвлэлийн компаниуд дээр авчиад нөгөө бухын нүдэн кодыг хэвлүүлэх гэхээр нөгөө нөхдүүд чинь төдийл тэрэн дээр ачаал бүгдлэг өгдөгөө ингээд тэн дээр нь алдаа гараад байсан байгаа байхгүй бухын нүдэн код дээр нь. Тэрэн дохноо ингээд зураас явчих юм бол нэг үсэг шиг штэ амар. Тий. Тэгээ бухын нүдэн код чинь ингээд бүх юм ингээд тойруулж уншуулж ингээд алдаа мадаггүй гэдэг үл бар код бол тий. Нэг ингээд бүгдийг тойруулж уншуулах хэрэгтэй болно штэ. Ийм байсан байгаа юм. Ингээд Woodland Mark руу одоо уцтаад одоо ялахыг хүсэхгүй байгаагаа мэдгдсэн гинэ. Тухайн үед Woodland бол Нью-Йорк дахь IBM-д ажиллаж байсан бөгөөд тэр хэрэглэгчийн гүйлгээний системийн багт нэгдхийг одоо санал болгосон гэж байгаа юм да нөхөр. Тэгээ би одоо ялах нь чухал ч гэхдээ танаа юунд л одоо орчмоор нэгээд. Тэгээд тэр одоо тэр Rapid ирсэн бөгөөд тэр бидний кодыг сонгоход маш их дэмжлэг үзүүлж яасан юм а гэж Марк Энро бол хожим дурсан бичсэн байт юм байна. За хороо бол үргэлжлүүлэн хилцэж байх үед бол IBM-ийн баг дизайныг илүү наривчлалтай болгохын тулд дизайнаа үргэлжлүүлэн шинжилсэн гэж байгаа юм л да. Марк Энро бол хороонд хийсэн шинэ өөрчлөлтийг ашиглахыг санал болгоод кодыг өөрийнх нь гэж одоо мэдгдсэн байгаа юм. Ингээд эцсийн эц тороо бол хүлээн зөвшөөрөө тэр нөө бухын нүдэн кодыг биш нөгөө бар кодыг нь илүү зураасан кодыг илүү дүзэж одоо за энийг бол ашиглахад бэлэн байна гэдэг ийм дүгнэлтийг гаргаж ирсэн байна. Тэгээгүүл бараг л бас л нэг бухын нүдэн код дээр бол тэр том хүчтэй корпорац бол ер нь лоббичих гэсэн байна. Авчих гадалтай бас санал манд ирүүлж мэрүүлээ зүгээрээ. Тий, ирүүлж мэрүүлээ. За ингээд нөгөө бухын нүдэн код нь бол баг зохиогч нь өөрөө за би энийгээ болио. Өөрөө нэг сул талаа мэдж байгаа учраас за би энийгээ татчихъя. Тэгээ харин чи намайг харин өөрийнхөө тэр бар кодын багтаа ажилд аваач гэдэг санал болгосноор үндсэндээ бол бухын нүдэн код нь ялгадаад бар код нь ялж өнөөдөр та бидний хэрэгэлдэг бар код маань дэлхийн хэрэглээ болох замаа тэгж нээж ээжтэй. Бас л сонирхолтой. Бас хэрвээ тэгээд яатсан бол бас л тэгээд мэдэхгүй юм да.
Тэгэл нэг хэсэгтэй л бас одоо бид нар чинь бодлол явах нь шүү дээ. Тих бах тий Тий. бодвол одоо хэрвээ одоо бүр тэр үедээ ч юм уу зохиогдог байсан бол өнөөдөр хэдүүл яах байсан бэ? Ахч баггүй. Тэгээ нэг юм зохиох л байсан баг та. Тэгээд одоо бодвол тэгэл нэг учир начир нь бол бас нэг хожууж гисэндээ бас жоохон зохиох л байсан байлгүй тий. Одоо тэгэл баг сонгуул Монголын нөгөө сурчлагаа чинь нөгөө хуужийг хөвөлдөг байсан бол тий. Сая өнгөрсөн жилийн сонгуулийн сурчлагыг харахаар чинь нөгөө олон боршуур хөвлөхийн орон зүгээр ийм нэрийн хуудсан дээр парк одоо хөвлөөл тий. За та энийг уншуулаарай. Тэнгүүд нөө ухаалаг уцтай хүн чинь интернетээ асааж байгаа л баркодоо уншуулгад тэр үний бүх мэдээлэл амар энгийн easy болгочихж байгаа байхгүй тий. Ер нь бол одоо тэр чинь нөгөө камера гаргаж ирээл шууд орчих шүү дээ. Тэгэхгүй бол нөгөө тэгэл нөгөө одоо юм хайгаал тий. Тэгээ зарим нь бол ерөнхийдөө нөгөө одоо Facebook дээр бол нэг гарч ирэх үе байна, гарч ирэхгүй үе байна гэл ингээл янз байна. Тэгэл хоол нь одоо ресторанууд энэ хоолны газрууд ч юм шууд ингээл нөгөө менюний оронд шууд баркодод тавьсан тий. Тэгэл паркод уншуулаад шууд захиалаараа гэдэг нүг зөөгч дуудах шаардлага байхгүй. Йоо тэр үстэй айгүй амар болсон байсан. Надад тэр технологи ер нь QR код бол энэ баркод бол айгүй их таалагдаж эхэлж байгаа зүйл. Би одоо нуцныхаа ард нь уцныхаа дуугарыг баркод хийгээд байна. Нэрийг хинчгүүд хиймээр юм байна та. Тэгэхгүй бол өчигдөр бас жоохон баларсан. Тийм билээ. Чи нэг барцадтай л өдрийг туулсан билээ те. Харин тэгтээ бас барцадтай мөртлөөсөө бас айгүй аадтай. Тийм ээ. Тэр чихтэй алуу болсон байл. За тэгээ дуусаа. Ахаараа нэг өнөөдрөөс нэг хямрын сан уншуулчих. Тэгээ яхаа. За тэгээ. Нэвтрүүлгээ дуусаад нэг хямрын сан уншуул. За тэгээ дээ. Би нэг арт хүчний ая бот хийдаа. Тэг яхаа. Угаасаа байгаа штэ. Бага харин тий. За. За та дуусах. Би дуусах юм уу? Чамаа хэлээ тэгээд. За ингээд өнөөдрийн манай шилтэй багийн нэвтрүүлгийн одоо өнөөдрийн сэдэв бол бас та бидний хамгийн өргөн хэрэглээд байгаа баркод буюу одоо цаашлаад үргэлжлээд хөгжөөд QR кодыг хэрхэн яаж зохиосон, ямар замлыг туулсан, ямар бэрхшээлийг туулсан талаар хөтлөгч хөөрхөн намуун бид тэр бол хөрглөө. Мөн манай студид найруулагчаар манай ууган баяр найруулагч маань ажиллаа. Тэгээд бас тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд хэлэхэд манай радио өөрийн үйл ажиллагаагаа өргөжүүлж байгаа. 89.3 радио маань бас одоо 77.3 гэдэг долгион дээр давхар цацагддаг болсон. Одоо тэгэхээр та нар маань манай радиод одоо бараа бүтээгдэхүүнээ сурчлуулвал нэг сумаар хоёр туулаа шууд бууднаа. Нэгийн үнээр хоёрыг авнаа. Тэгнэ гэж одоо ойлгож болно бүдүүлгээр хэлэх юм бол. За дээрэс нь бид нар чинь нэг аятайхан хөтлөгч авчих гээд байна. Бас нэвтрүүлгүүд маань араасаа ингээд ерөнхийдөө нэвтрүүлгүүдийн зохиолууд гараад ирсэн байна. Бас нэг маркетингийн менежер авчмаар байгаа. Бас нэг найруулагч авчих гээд байна. Ингээд бид нар чинь бас үйл ажиллагаагаа өргөжүүлэлт хэлээд байгаа юм шүү. Тэгээд хэрвээ та бүгд маань энэ ажлын байруудад сонирхож байгаа бол 9664 80 тэгтэг 9664 8000 гэдэг рүү уцтаад би ийм ажлын байруудыг ажилд орох гэж сонирхож байна гэрээ мэдгүй чадахгүй гэж битээ айгаараа бид нэр заагаад сургаад авдим аа. Тэгэлгүй яах вэ? Тийм ээ. За. Тэг яах болчоод байна. Тэгэл ер нь нэг дуусах дургүй байна да. Болж гэнэ үү гэдэг. За ямар ч тач хамт байсан баг яхта баярлалаа. За тэгээ найруулагчаар ууган баяр найруулагч маань ажиллаа. За баярлалаа хаа. За баярлалаа баяр та. За